Эртээ урдын цагт Царцаа шоргоолж хоёр найзлаж гангар гунгар гээд замаар явсаар л байж тэгээд нэг горхин дээр иржээ. Тэгээд царцаа нь шоргоолжид: "Би ч харайчхан л даа. Харин чи минь яадаг билээ?" Би ч харайчхан л даа. Гэж гинэ. Царцаа харайгаад голын нөгөө талд гарчихжээ. Харин шоргоолж харайсан чинь усанд оччихжээ. Хөөрхий шоргоолж усанд хөвөөд санд минь. Тамин ээ, туслаач ээ. Уснаас татаж аваач ээ. Гэж царцаа найзаасаа гуйж гинэ. Царцаа тонтогнон үсэрсээр гахаан дээр очиод: "Гахаа гуай, гахаа гуай, та надад хэдэн хялгас харилаач дээ. Хялгасаар чинь дээс томоод усанд унсан шоргоолж найзыгаа татаж гаргах гэсэн юм аа" гэж гуйхад гахай: "Чи надад царс модны боргоцой авчирч өгвөл хялгаснаас өгье л дөө." Гэж гинэ. Царцаа дахиад л тонтогнон үсэрсээр царс мадан дээр очиод: "Царс гуай, царс гуай, боргоцооноос харилаач дээ. Боргоцойг чинь гахайд өгнө, гахай надад хялгас өгнө. тэргээр нь би дээс томоод усанд очсон шоргоолж найзыгаа татаж гаргах гэсэн юм аа." Хэрээ шувууд дээр минь сууж хашгираад амруулахгүй нь. Тэднийг зайлуулбал чинь боргоцооноос өгье л дөө. Хэрээ гуай, хэрээ гуай. Царс модноос зайлаад өгөөч дээ. Тэгвэл царс мод надад боргоцой хайрлана. Би тэрнийг гахаанд авчиж өгнө. Гахай надад хялгаснаасаа өгнө. Тэрүүгээр нь би дээс томоод усанд унсан шоргоолж найзыгаа татаж гаргах гэсэн юм аа. Чи надад нэг сайхан шинэ өндөг авчирч өгвөл энэ царс модноос чинь зайлж одъё л доо. Царцаа бас л тонтогнон үсэрсээр тахиан дээр очиод: "Тахиа гуай, тахиа гуай, та надад өндөгнөөсөө харилаач дээ. Өндгийг чинь би хэрээнд өгнө. Хэрээ царс модноос зайлчихна. Царс мод надад боргоцой өгнө. Тэрнийг би гахаанд авчиж өгнө. Гахай надад хялгаснаасаа өгөхөөр нь тэрүүгээр нь би дээс томоод усанд унсан шоргоолж найзыгаа татаж гаргах гэсэн юм аа." Чи надад шар будаа авчирч өгвөл өндөгнөөсөө өгье. Царцаа бас л тонтогнон үсэрсээр будааны байшинд очиод: "Байшин гуай, байшин гуай, будаа харилаач дээ. Будааг чинь би тахианд өгнө. Тахиа надад өндөг өгнө. Өндгийг би хэрээнд өгнө. Хэрээ царс модноос зайлчихна. Царс мод надад боргоцой өгнө. Боргоцойг нь би гахаанд өгнө. Гахай надад хялгас өгөхөөр нь тэрүүгээр нь би дээс томоод усанд унсан шоргоолж найзыгаа аврах гэсэн юм аа." Огтон тал бүрээс минь мэрж хэмлээд амраахгүй. Тэднийг зайлуулбал шар будаа чамд одоохон өгье. Огтон гуай, огтон гуай. Одоохон будааны байшингаас зайлаад өгөөч дээ. Тэгвэл байшин надад будаа өгнө. Будааг нь би тахианд өгнө. Тахиа надад өндөг өгнө. Өндгийг нь би хэрээнд өгнө. Хэрээ царс модноос зайлчихна. Царс мод надад боргоцой өгөхөөр нь би гахаанд авчиж өгнө. Гахай надад хялгас өгөхөөр нь тэрүүгээр нь би дээс томоод усанд унсан шоргоолж найзыгаа татаж гаргах гэсэн юм аа. Огтон зайрс дайрахаа боль гэж муурт очиж хэл. Тэгвэл байшин мэрж хэмлэхээ больё. Мууран дээр очиод: "Муур гуай минь, муур гуай минь, огтныг битгий агнаж үзээч дээ. Тэгвэл огтон байшинд мэрэхээ болино. Байшин надад будаа өгнө. Будааг би тахианд өгнө. Тахиа надад өндөг өгнө. Өндгийг би хэрээнд өгнө. Хэрээ царс модноос зайлчихна. Царс мод надад боргоцой өгнө. Боргоцойг нь би гахаанд өгнө. Гахай надад хялгаснаасаа өгөхөөр нь би тэрүүгээр нь дээс томоод усанд унсан шоргоолж найзыгаа татаж гаргах гэсэн юм аа." Чи надад сүү авчирч өг. Тэгвэл чин оготныг хөөхөө больё. Тантган тантган үсэрсээр үнээн дээр очиод: "Үнээ гуай, үнээ гуай, та надад сүүнээсээ хайрлаач дээ. Өгсөн сүүг чинь муурт аваачаад өгвөл муур огт нь агнахаа больчихно. Тэгвэл оготнд байшинг мэрхээ болно. Байшин надад будаа өгнө. Будааг нь би тахианд өгнө. Тахиа надад өндөг өгнө. Өндгийг би хэрээнд өгнө. Хэрээ царс модноос зайлна. Царс мод надад боргоцой өгнө. Боргоцойг нь би гахайнд өгнө. Гахай надад хялгас өгөхөөр нь тэрүүгээр нь би дээс томоод усанд унсан шоргоолж найзыгаа аврах гэсэн юм аа. Чи надад сайхан өвс авчирч өг. Тэгвэл чамд сүү өгье л дөө. За, цаашаа тонтгонон тунтагнан үсэрсээр сайхан өргөн талаас зөндөө их өвс хадаад үнээнд өгтөл үнээ инээд алдаад тэрэнд сайхан өтгөн сүү өгчээ. Сүүгээ мууранд өгтөл муур оготныг агнахаа больчих гинэ. Муурнаас айхаа байсан хулга нь байшинг мэрж хэмлэхээ байчихаж гэнэ. Байшин тэрэнд будаанасаа өгчихнө, будаагаа тахианд өгтөл тахиа өндөг өгч гинэ. Өндгөө хэрээнд авчиад өгвөл хэрээ царс модноос зайлаад нисчихэж гинэ. Царс мод тэрэнд боргоцооноосоо өгтөл өнөөх боргоцоог нь гахайнд аваачаад өгтөл гахай хялгаснаасаа баахныг өгчээ. Гахайн хялгасаар аятайхан гэгч нь дээс томоод усанд тавиад: "За, шоргоолж найз минь, сайн бариарай" гэж гинэ. Шоргоолж өнөө дээснээс нь санд мэнд барьж яваад арай ч юу гэж эсэн мэнд эрэг дээр гарчээ. Ингэж сайн санаатай тусч өрөвчхөн сэтгэлтэй царцаа найзынхаа ачаар шоргоолж усны аюулаас аврагдаж амар сайхандаа жаргасан гэдээг.